Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудастай тавтай морил. За 2 дугаар сард гаргасан хүн болгон хийж чадах 10 минутын йогийн маань 3 дахь өдөр ирж байна. За өнөөдрийн маань хичээл болохоро амралтын өдрийн йог гэсэн сэтгэвтэй байгаа. За өнөөдөр ням гараг учраас бүгдээрээ ерөөхдөө та бүхэн энэ хүү хичээлээ амралтын өдөр учраас өглөө сайхан босоод нэг тийм өглөө өдрийн цагаар хийгээд үзээрэй. Тэгээд нэг сайхан ирч хурч ороод тэгээд ням гарагийнхаа бүхий л одоо дуусгаагүй ажлуудаа дуусгаад гэр орон болоо сэтгэл санаагаа зэгцлээд тэгээд дараагийнхаа 7-7 хоногт ирч хүчтэй ороорой гэж хүсмээрээ. За ингээд бүгдээрээ хичээлдээ орцгаая. За бүгдээрээ хичээлээ. Навны мөрөглөөр эхлэн. За матрасныхаа урд ирч зогсоод тэгээд тадаа санаа байдал дээр ирж зогсоно. За та бүхэн хэрэв анх одоо энэ хүү видеог үзэж байгаа бол тадаа санаа байрлал гэдэг маань уул байрлал. За үүдэд нөгөө өмнөх саруудад аль хэдийн хичээллээд ерөнхийдөө бүх суурай тавьсан хүмүүс маань болохоор шууд мэдж байгаа юм байна. За хурууны тавхааныхаа 3 үзэг буюу эрхийн хуруу, чихчийн хурууны бондгороос тэгээд өсхийнхээ одоо яг тэр хэсэг 3 цэгийг мэдрээд яг тэр 3 цэг рүүгээ жигэд зогсож өгнө. Тэгээд хөвлий ходоодоо дотгошин татаад нуруу үзүү гэрээ дэшээ сунж өгнө. За тэгээд гарын үдүр хүртэл маш идэвхтэй. Мөрийг дандаа гой доош, мөрөө дандаа гой доош суллаж өгнө гэсэн үг. Тэгээд мөрийг суллангаа толгойнхоо оройгоор дэшээгээ сунж өгнө. Тэгэхээр ийм эсрэг хөдөлгөөн болоод сунж байгаа тийм ээ. За тадаа санаа байдал дээр ингэж зогсоод сайхан бүх биеийг идэвхжүүлээд өөрийгөө тавханаасаа толгоо мориноос гарын үзүүр хүртэл бүх булчингуудаа сайхан идэвхжүүлээд өгөөрэй. За тэгээ харцыг маш сайхан тогтоож өгнө. Харцаа хаврын үзүүр дээр авчираад за тэгээд хаврын үзүүр ерөөхдөө харагдаад газар нэг цэг ширтэгдэж байгаа. За яг энэ байдал дээр ирээд тэгээд сайхан тайвшрий. Юрдийн амьсгалаараа амьсгалж байгаа, дайжмар ужаа амьсгалаараа амьсгална. За ужаа амьсгал маань ерөөхдөө хоолоо амьсгал гэж хэлж болно. За би 3 удаа ужаа амьсгал хийцүүлье. Та бүхэн ч гэсэн ужаа амьсгалаараа амьсгалж байгаа гэж найдаж байна. За ингээд одоо айж уух амьсгал аваад 2 гар дэшээ сунлаа. Амьсгал гаргахдаа 2 гараараа сунсан чигээрээ урагшаага тонгоогоод за тэгээд яг нуруу бүхтих гээд ирэнгүүт нүвтийг нь уулж агаад гизиг гоин дээр ойртуулад 2 гар хөлний 2 талд тэг нүрийн шилп рүү бүхтийг дэш нүргөөд өгөр. Толгой хүзүүс бол за дайж юм 2 гарыг шилхэн дээрээ тавиад амьсгал аваад угшаа сунлаа. Амьсгал гарахдаа 2 гар хөлний 2 талд хойшоогоо өвдөглөөд ширээ байдал дээр ирээ. За өөрсдөө зайг анзаараарай. Хитрхи ойрхон биш те, хитрхи хол биш. Яг ширээ байдал дээр ирнэ. За энэ чэрэгс амьсгал аваад үнэвэрлэл гаргаад нуур. Дахиад амьсгал аваад үнэвэрлэл. Амьсгал гарахтаа өлби дээрээ гიშгэж агаад хоошоо өвдгийг өргөөд муур. Доош харсан нохоор орж байгаа. За өвдгийг сайхан өргөж байгаа. Дал мөрөөрөө доош нь дарж өгнө. Өвдөг бол хангалттай нугларч болно. Хамгийн гол нь дал мөрөөрөө доош нь дараад нуруугаа гой сунгах нь орох шүү. Өвдгийг дээш нь өргөөд тэгээд далаараа гой ингэ дараад хөвлийгээ дотгошин татаад харцыг гойны дотор тал бүр болмоор ял хөөснийх нь нүхрөө орж болно. За яг энэчлээ ингээд сайхан тайвшрий, доош харсан нохоо. Одоо айж уу хоёр амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гаргахдаа зөөлхөн алхаад эсвэл нэг том алхаад хоёр хөлийг нийлүүлээд гарынхаа дунд тавьчаа тавина. Тэгээд амьсгал аваад буруу зүгээр урагшаагаас сунлаа. Өвдгийг тэгшлээд гараа шилбэн дээр тавьж болно. Амьсгал гаргахдаа өвдгийг нуглаад гидс гоин дээр нүүр шилб рүү. За одоо хоёр гараа чагтлж агаад
Амьсгал аваад дэшиг өндөлөө. Амьсгал гаргаад цаад доошоогоо явлаа. Гараа сайхан сунжаад яваарэ. Тэгээд өвдгийг нь уулжаад гинц гоин дээр нүүр шилбэрв. Амьсгал аваад нуруу зүгээрээ сунлаа. Амьсгал гаргахдаа хоошоогоо одоо том алхаад бан зорилт дээр ирээ. За хэрэв банд дээр байх л те тохой бугуй эвгүй байвал та нар ингээд хагас банц буюу өвдөглөөд ингээд хагас банц зорчиж болно. За гайгүй хошиг болж байгаанууд нь болохоор бүтэн банц барай. За энэчнээсээ одоо бүгдээрээ өвдөглчий. Тэгээ амсгал авч гарахтаа тохоогоо хавчаад доошоогоо сунах гэж үзье. 1 2 3 За одоо доошоогоо хөвтлээ. Бухыг матрасн дээрээ тавиад хоёр гарынхаа алгыг мөрнийхөө харалтаа доор тавиад тохоогоо царцаа шиг хоош нэгэд авчаад өгнө. Тэгээд духыг матрасн дээр хөлөө нийлүүлж агаад өлмийгөө нийлүүлж агаад тоошоо жий гэдэг. Тэгээд амьсгал аваад могоо барил. Дээшээ харж үгий. За энэ үед гар дээр нэг айхтар жин ирэхгүй шүү. Гар дээр хөнхөө дараа тэгээд дээшээ. Ерөнхийдөө нурууныхаа булчингаар цээжээ өргөж байгаа гэсэн үг. Тэгээд амьсгал гаргаад дух матрасн дээр. За одоо яаж юм хүн өлмий өвдөг дээрээ гიშгэж байгаа амьсгал аваад дээшээ сунаагаад хөөп сунаагаад дээшлээ. Амьсгал гарахтаа хоошоо доош харсан бохоо. Амьсгал аваад хоёр гарынхаа дундарлаа. Амьсгал гарахтаа өвшөөгөө том алхаад эсвэл хугасалж алхаад хоёр хөлийг нийлүүлээд амьсгал авахтаа өвшөө сунлаа гаргаад нүүр шилбэрв. Амьсгал аваад хоёр гараараа сунжаагаад дээшээ өндөлөө. Гаргаад 3 дахь тойрог шууд доошоогоо буцлаа. Өвдгийг нуглаад өгзгөр хойшоогоо сунгангаа гараар урагшаага сунаарай. Тэгээд доошлоод шилбнийхээ араас барьж агаад нүүр шилбрөө өгзгийг дэш нүргээ. Толгой өгзөөс бол. За хоёр гарыг шилбэн дээрээ тавьж агаад амьсгал аваад урагшаа сунлаа. Амьсгал гарахдаа хоёр гарыг газар хойшоогоо том алхаад банз байлал. За банз барьж чадахгүй юугүй байл өвдөглөөд банз өрчиж бас болно те. Хамгийн гол нь өгцгийг дээш нь биш, өгцгийг доош нь хэрвээ та өвдгөлсөн бол тэгээд хевлийгээ татна. Одоо яг гизрүү чин доорос чин цохиж байгаа юм шиг хевлийг маш гоё итгэвтэй татчих өгөн. За энэ чинь сунаага доошоо хевтлээ. Тэгээд дух матрасн дээр тохоогоо авчиж агаад хөлөө хойш нь нийлүүлж агаад жийж өгөн. Тэгээд амсгал аваад могоо барил. Цээжийг өргөж өгөн. За энэ гарыг мөрөө ажиглаарай. Мөрийг хоош нь доош нь тохоогоо хавчин. Тэгээд цээжиг дэлгээд дээшээ авч өгнө. Амьсгал гаргаад дух матрасн дээр. Өвдөглөөд өлмий дээр гიშгэж байгаа амьсгал аваад дээшээ сүнээгээд хөп. Амьсгал гаргахтаа хоошоогоо доош харсан нохоо. Өвдгөө нугалж болно шүү. Хамгийн гол нь гоё нурууг сунгаад өгөөрэй. Толгой хөдөөгөө сул хаяарай. За нэг сайхан амьсгал аваад гаргачих. За амьсгал аваад гарахтаа айж уухан хоёр өвдгийг салгаад матрасныхаа хоёр захад өлмийгөө нийлүүлээд өсгөр үгээ сууж өгье. Тэгээд дух матрасн дээр хүүхэд байдалтай ороод нэг амьсгал амрыг. Гүнзгий амьсгал аваад гаргая. Айж уухан амьсгал аваад өндөлөө ширээ байрал дээр ирээд за энэ чинээс амьсгал аваад баруун гарыг дэж нүрглөө. Амьсгал гарахдаа зүүн суган доогоороо оруулаад тэгээд баруун чих газар толгоогоороо газар тэгээд зүүн гараа дэж нүргэж өгнө. За болмоор байх юм бол зүүн гарыг явуулаад баруун гойныхаа дотор талаас нь бариад авна. Хэрэв таны гар тэгтлээ явахгүй байх юм бол ахас сүүлэн дээр авчираа тавьчихна. Тэгээд сайхан амьсгал аваад гарахдаа өшөө энэ дээдлийнхаа мөрийг дээш нь мушгаад өгнө гэсэн үг. За жоохон буцлаа. Амьсгал аваад хоёр гар газар. За одоо зүүн гарыг дээш нь өргөлөө. Маш гоё цээжиг дэлгээд гараараа дээш нь сунж өгнө. Амьсгал гарахтаа баруун суган доогоороо оруулаад тэгээд зүүн чих газар амьсгал аваад баруун гарыг дээш нь өргөлөө. Тэгээд ахас сүлэн дээр авчирч тавьж байгаа. Ахас сүлжээ яг тэгшгэн байна уу ажиглаарай. Тэгвэл болмоор авах юм бол
зүүн гоин дотроосоо барьж аваад тэгээ амьсгал аваад гаргаад эндчэнэ тайвшрий. Сайхан амьсгалаарай. За айл болгохын баруун мөрийг дээш нь өргөөд ушгаад байна гэсэн үг. За одоо айж ухас суллаа. Ирсэн замаараа буцаад гараа тавилаа. Амьсгал аваад ширээ байрал дээрээ буцаад ирээ. За одоо айж ухаа хоошоогоо суугаад завлаад суучи бүгдээрээ. За тэгээ завлж суугаад өөрийгөө сайхан ажиглаад энчэнээс дахиад нэг сайхан бие мушгичээ. Баруун гарыг зүүн өвдгөн дээр авчирч байгаа. Зүүн гарыг хойноо тавиад амьсгал аваад гарахтаа хоошоо гарч үгүй. Айж ухан буцлаа. Зүүн гарыг баруун өвдгөн дээр тавиад баруун гарыг хойноо тавьж байгаа амьсгал аваад нуруу зүгээр гой сунж өгнө. Тэгээд гарахтаа хоошоо гарч үгүй. За хэрвээ таны үзүү мүзүү юу болоод байдаг те ерөөхдөө нуур би нэлээд хөшөнгөө байх юм бол айхтар өөрийгөө битий шахаарай. Зөвлөхөө харахад болно. За энэ хүү мушиж байгаа тасралтыг жирэмсэн хүн хүртэл хийж болдог. Тэгэхээр ерөөхдөө аюул тийм аюулгүй мушиж байгаа байл гэсэн үг. За дайж уу суллаад тайвшрий. За ингээд өнөөдрийн маань хичээл үүгээр өндөрлж гээ. Та бүхэн маань үргэлжлүүлээд яг одоо энэ суусан суудл дээр 1 минут ч юм уу сайхан амраад за эсвэл дээшээ хараад шаа санаа байрал дээр бас нэг 2 минут ч юм уу сайхан амраад тэгээд нэг нам жимхэн суугаад эсвэл хөвтөөд нэг тайвшираад аваарай. Тэгээд дараа дараагийнхаа ажилд ораарай гэж хүсмээрээ. За ингээд өнөөдрийнхөө йогийг надтай хамт хийсэн танд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Намасте.